хэлсэн үү? Бичээрэй. Одоо бид нэр болохоор хаппер нүв дээр ирсэн мэн. Тазинь тийм энэ тазинь акрад нэ. Тэгээ болохоор одоо бухны хүлэгээ сууж энэ да. Яагаад юм арц үртэйгаа тайлбарлах юм уу? Хаа тий. Айно. Яг л болохоор би энэ тавтах өдрөөс эхлээл болохоор үсээ боогод яасан баггүй юу? Унтаалсан чинь зөвхөн жаа юм болсон. Тэгээ бид хоёр Октоберфест орох гээд зогсож байна. Тэгээд өнөөдөр сүүлийнх нь өдөр байхгүй юу? Тэгээ бид хоёр бол нэг нэгээрээ нэг нэг орсон. Тэгээ намнгийн ангийнхантайгаа би найзуудтайгаа нэг нэг орсон. Тэгээ өнөөдөр ямар ч байсан тойлохнаа нэг орж энэ хүүхдийг жоохон тоглоулъя гэж шийдээд. Амар нарс чинээ. Тэгээ гараа авчин гэрээсээ. Харда амар хүмүүс. За ингээд ийшээ ингээд амар гоё жигсаад бүүнөрө ордук. Тэгээ нөгөө. Ивтэ нэштэй хүмүүс явдгийн тэг. Харда бүр амар хүмүүс байсан. Бараш хараа. Хүмүүс Германы хүмүүс индэсэн баха. Герман гэлтэн ш дэлхийд аяар хүмүүс ирж байгаа байхгүй. Тийм үү энэ барыг зорж ирдэг хүмүүс байна шүү. Бас монгол хүмүүс байсан билий шүү. Яа шүү. Эдит чи эсэ тийш цохо. Хамгийн энэ дээр таарахгүй юм ололаг үлдээж байна. Хата ингээс оода. Чи ахаа тав юу болох хаа тий.
заяо. Тэгээд энэ баярт оролцох гэж жил болгон сайн сайн журчид хүмүүхний зорь ирдэг. Тэгээд агүй еврогийн зүйлэнд ярьж байгаа. Тэгээд ингээд сайнний тоглоом гэхэд ингээд 10 евро, зарим нь 5 евро гэдэг янз янз байгаа. Тэгээд хүүхдээ тэр нөгөө нэг пивний асарт орж болохгүй болохоор зэрэг болдгүй байх ч гэж бодож байна. Орхож оролцсон ч үгүй. Тийм болохоор зөв найз нөхдөд гарсан үеийнхаа стори хаш үзүүлээ. Байсан ч уунь гэж. Яг хараа. За, энэ жилийн Октоберфест ингээд дуусах гээд. Өнгөрсөн 2 шиг удааг болохоор зэрэг айгүй олон хүмүүс гадаадаас ирсэн байна. Яг энэ баяр ийм. За, тэгээ хүмүүс ч гэсэн ерөөхдөө харж гээд. Хамгийн сүүлийн өдөр ерөөхдөө ингээд өдөр нь бол өдрөлтийн шаанаж гээд. Орой бол хүмүүс тэгээд баа яхаа тэгээд бид хоёртай хамт Октоберфестээр 2022 оны Октоберфестээр очилсан. Баярлалаа. Үдэштэй байна. Баярлалаа гэж хэлчих юм уу? Баярлалаа. Subscribe хийсэн байсан уу? Аа тийм. Subscribe хийрээ тэгээ болохоор хийгээгүй бол дараа нь гожин. Тэгээ лайк хийгээрэй.